Улсын хурлын Улсын хурлын дэдтар улсын хурлын эрхэм гишүүдээ 2020 оны 5 дугаар сард хүчин төгөлдөр болж мөрдөгдөж эхэлсэн Монгол улсын үндсэн хуулинд оруулсан нэмэлт өөрчлөлт байгаа. Энэ нэмэлт өөрчлөлтийн 6 дугаар зүйлийн 2 дахь хэсэг заахтаа стратеги ач холбогдол бүхий ашигт малтмын ордыг ашиглахтаа байгалийн баялаг ард түмний мэдлэл байх зарчимд нийцүүлэн түүний өрөөгөөжийн дийлэнх нь ард түмэнд ноогдож байх эрхцэн үндсийг хуулиар тогтооно гэж тодотгож заасан. За миний би улсын хурлын гишүүн 2020 оны 6 сард болоод Монгол улсын ерөнхий сайд хөрөл сөхөд хууль зөрчиж авсан эрдэнтийн баялагийг буцаан авч эрдэнэ төлөвлөр нь 34%-тай Эрдэнэ тотон 33%-тай эрдэнтийн иргэд 33% эзэмших компани байгуулах ажлыг хуулийн дагуу зохион байгуулах харах хэмжээ авч иргэдэд дэмжиж ажиллахыг хүссэн санал хүргүүлсэн. Харамсалтай нь энэ маань одоо засгийн газрын төвчөнд ажил болоогүй. Эрдэнэ төлөвлөр дараа ашиглахаар овоолсон зэсийн хөдрийг хаягдлын метаар тайлбарлаж хууль журам байхгүй, сонгон шалгуулалт байхгүй зөвхөн одоо албан тушаалтны үзмжээр олгодог явдал хавтгаарсан учраас энэ асуудлаар эргэцэн зохицуулалт хийх нэн шаардлага үүссэн юм аа. Тиймээс хөдрийн хуулгыг зэсийн хөдрийн хуулгыг ашиглаж катодын цэвэр зэс үйлдвэрлэх хуулийн этгээдийг улсын хурлын тогтоолоор хаалттай хувьцаат компани хэлбэрээр байгуулах нь зүйтэй гэж үзэж улсын хурлын гишүүний хуваар эрдэнэ төлөвлөрийн технологид нь тохирохгүй хөдрийн хуулгыг ашиглах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. За энэ төсөлтэй холбоотой би 5 зүйлийг та бүхэнд танилцуулганд хэлье. Бүх материал та бүхэнд танилцуулагдсан дээр нь бас презентацийн байдлаар дэлгэрэнгүй материалыг би бүх гишүүдэд бас 4 сард тараасан байгаа. За нэгдүгээрт нь бол энэ хаалттай компани бол Эрдэнэ төлөвлөр хөдрийн хуулгыг боловсруулах үйлдвэр байгуулах хөрөнгө оруулагч за Урхан аймгийн шалгуур хангасан иргэдийн хамтын сан гэсэн ийм хувьцаа эзэмшигчтэй байх өгөөд компани сайн засаглалын зарчмыг үйл ажиллагаандаа чанд мөрдөн ажиллах шаардлагатай гэж үзсэн учраас энэнийг хаалттай хувьцаат компани хэлбэрийг сонгосон юм аа. За мэрэгжлийн хүмүүстэй яриад нээлттэй хувьцаат компани байгуулах юм бол нээлттэй хувьцаат компани маань хувьцаагаа заавал бийжээр дамжуулж олон нийтэд арилжаалах үүрэг хүлээдэг учраас зөвхөн тодорхой шалгуур хангасан этгээдэд хувьцаагаа эзэмшүүлэх компани маань нээлттэй компани байх боломжгүй байгаа маа. Тийм учраас хаалттай компани гэж байгаа. Хоёрдугаарт нь энэ овоолгон дээр зэсийн хөдрийн овоолгон дээр босох үйлдвэрийг барьж байгуулах шаардлагатай санхүүжилтийг бүрэн шийдвэрлэж чадах хөрөнгө оруулагч маань компани хувьцааны 33 хүртэл хувийг тодорхой хугацаагаар эзэмших бөгөөд үйлдвэр ашиглалтанд орсноос хойш 7-оос илүүгүй жилийн дотор өөрийнх нь тэр эзэмшиж байгаа 33% хувьцааг компани шилжүүлнөх юм аа. 7 жилийн хугацаанд хөрөнгө оруулагч нь хөрөнгө оруулалтаа бүрэн нөхөж бас дээр нь нэмээд ашиг олох боломжтой гэж одоо судалгаа тооцоо хийсэн. Эрдэнэ төлөвлөр маань технологи тохирохгүй овоолго ашиглах эрхийг хаалттай хувьцаат компанид шилжүүлэх учраас энэ овоолгыг барьцаалж санхүүгийн эх үүсрэг олох боломжтой юм аа. Одоо явж ирж байгаа практик нь чинь байгаамаа. Овоолгыг барьцаалж санхүүжилт босгох боломжтой учраас 7-оос илүүгүй жилийн дотор хувьцаагаа үн төлбөргүйгээр компанид буцаан өгөх болцлыг тавьсан болно. Мөн хөрөнгө оруулагчийг хэн нэг нь биш нээлттэй сонгон шалгуулалтаар сонгох учраас аж ахуй нэгжүүдийн дунд өрсөлдөөн үүсэж магадгүй 7 жилийн хугацаач бас багасах боломжтой юм аа. 3 дугаарт нь хөрөнгө оруулагч маань 7 жилийн дараа компанид эргүүлж өгсөн 33% хувьцааг давуу эрхийн хувьцаагаар сольж Орхон аймгийн орон нутгийн өмчийн шилжүүлнэ. Орон нутг маань 33% хувийн хувьцааг эзэмснээр үүндээ тохирсон ноогдол ашгийг авч орон нутг санхүүгийн нэмэгдэл их үүсвэртэй болох байгаад энэ мөнгийг аймгийн иргэдийн амжиргааны төвшинг дээшлүүлэх ажлын байрыг бий болгох Эрдэнэ хотын дэд үтсийн асуудлыг шийдэхэд ашиглахаар зохицууллаа. Мөн орон нутгийн өмчлөлийг шилжүүлэх хувьцааг давуу эрхийн хэлбрээр хувьцаа хэлбрээр гаргах үндсэн шалтгаан нь юу гэхээр
компанийн үйл ажиллагаанд улс төрийн компани үйл ажиллагааг улс төрийн нөлөөлөлөөс ангид байлгахыг зорьсон болно. Дөрөвдүгээр нь иргэдэд хувьцаа эзэмшүүлэх мөн ноогдлын ашигыг тогтоол заасан зарчимд нийцүүлэн иргэдэд өгөөжтэй хэлбэрээр олгох иргэдийн хамтын саналыг компанийн удирдлагын шийдвэрт тусгах боломжийг хангах зорилгоор иргэн бүр хувьцаа эзэмшигч байх биш харин хамтарсан сангийн хэлбэртэй төрийн бус байгууллагаар дамжуулж хувьцаа эзэмшүүлэх нь зүйтэй гэж үзсэн юм а. Энэ нь бол одоо гурван төрлийн давуу талтай юм. Нэгдүгээр иргэд хамтын зохион байгуулалт орсноор санаа бодлоо нэгтгэж санал өгөх хэрэгээрээ дамжуулж компанийн удирдлагад өөрсдийн төлөөллийг сонгох бас хяналт тавих боломжийг нээж байгаа. Хоёрдугаар эрх ашиг хамгаалах хүчтэй тогтолцоо бий болгох учраас компани сайн засаглалыг практикийг засаглалын практикийг хэвшүүлэх нь баталгаажиж байгаа маа. Гуравдугаарт ноогдлын ашиг хуваарлах ажиллагааг хамтын сан хариуцж хэрэгжүүлэх учраас бэлэн мөнгө тараахгүй бөгөөд тодорхой зориулалтын дагуу ноогдлын ашигыг шилжүүлснээр иргэдэд хоримтлал үүсэх амжиргааны төвшин дээшлэх зэрэг үр дүнтэй. Энэ нь баялгийн өгөөжийг зөв хүртээх арга механизмыг бий болгож байгаа маа. Тавдугаарт Орхон аймгийн ямар иргэд одоо хувьцаа эзэмших вэ гэхээр Орхон аймаг сүүлийн 5 жил тасралтгүй оршин суусан Орхон аймаг төрөө 5 нас хүрсэн иргэдэд иргэдийн хувьцаа эзэмшүүлэх зарчим барьсан. Энэ нь бол энэ хувьцааны сургаар одоо бусад газраас зохион бүтээл шилжилт хөдөлгөөн огцон үүсгэхээс одоо хамгаалах ийм механизм болох юм аа. Тухайн иргэн Орхон аймгаас шилжиж оршин суух бүртгэлээс албан ёсоор хасагдсан болно. Иргэн нас барсан тохиолдолд тухайн иргэний хувьцаа эзэмших эрхийг дуусгар болгохоор тогтоолын төсөлд туслалаа. 6 дугаарт нь иргэд маань ноогдлын ашигыг бэлэн мөнгө иргэдэд ноогдлын ашигыг бэлэн мөнгө хэлбэрээр хуваарлахгүй байх зарчмыг баримтлж иргэд зөвхөн дараах төлбөрүүдэд ноогдлын ашигаа шилжүүлэхээр туслалаа. Үүнд 1-дүгээрт нь бол иргэд орон сууцны зээл болон зээлийнхээ хүүгийн төлбөрийг төлөх. 2-дугаарт нь хүүхдүүдийнхээ сургалтын төлбөрийг төлөх. 3-дугаарт нь эмчилгээний зардлыг төлөх. 4-дүгээрт нь даатгалын хураамжийг төлөх зэрэгт бол ноогдлын ашигаа шилжүүлэхээр тусгасан. 5-дугаарт нь ноогдлын ашигын үлдэгдэл мөнгө гэж үүсэх юм бол эм мөнгийг өсгөх зорилгоор эрсдээс хамгаалагдсан хөрөнгө оруулалтын санд төвлөрүүлж болохоор тусглаа. 8-дугаарт нь 5 биш 7 юм. 8-дугаарт энэ тогтоол хүчин төгөлдөр болохоос өмнө хөдрийн уулгыг ашиглаж үйл ажиллагаа явуулж байгаа бүх компаниг энэ тогтоол батлагдсан өдрөөс эхлээд 1 жилийн хугацаанд энэхүү улсын хурлын тогтоолд нийцүүлэн өөрчлөлт зохион байгуулахаар тусгсан болно. Анхаарал тавьсанд баярлалаа. Хэлэлцэн шийдвэрлэж өгнө. За төсөл